Монгол Улсын үндсэн хуулийн аудио танилцуулга. Монгол Улсын ардчилсан шинэ үндсэн хуулийн аудио танилцуулгыг толилуулж байна. Монгол Улсын үндсэн хууль 1992 оны 1-р сарын 13-ны өдрийн Бүгд Найрамдах Монгол Ард Улсын Ардын их хурлаар батлагдаж, 1992 оны 2-р сарын 12-ны өдрөөс эхлэн даган мөрдөж ирсэн. Монгол Улсын үндсэн хууль 6 бүлэг 70 зүйлтэй бөгөөд хуульд нийт 5 удаа буюу 1999, 2000, 2019, 2022, 2023 онуудад тус тус нэмэлт өөрчлөлт оруулсан. Монгол Улсын үндсэн хуульд оруулсан хамгийн сүүлийн өөрчлөлтийг Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар 2023 оны 5 дугаар сарын 31-ний өдөр баталж, 2024 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн улс орон даяар даган мөрдөж байна. Монгол Улсын үндсэн хуулийн энэхүү аудио хувилбарыг Монгол Улсын их хурлын тамгын газар Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн дэмжлэгтэйгээр бэлтгэн та бүхэнд хүргэж байгааг хүлээн авна уу? 2024 оны 12 дугаар сарын 27-ны өдөр. Монгол Улсын үндсэн хууль. Монголын ард түмэн бид улсынхаа тусгаар тогтнол, бүрэн эрхт байдлыг баттхан бэхжүүлж, хүний эрх, эрх чөлөө, шударга ёс, үндэснийхээ эв нэгдлийг эрхэмлэн дээдэлж, төрт ёс, түүх соёлынхоо уламжлалыг нандигнан өвлөж, хүн төрөлхтний соёл иргэншлийн ололтыг хүндэтгэн үзэж, эх орондоо хүмүүнлэг, иргэний ардчилсан нийгэм цогцлуулан хөгжүүлэхийг эрхэм зорилго болгоно. Үүний учир Монгол Улсын үндсэн хуулийг даяар олноо зарлан тунхаглаж байна. Нэгдүгээр бүлэг. Монгол Улсын бүрэн эрхт байдал. Нэгдүгээр зүйл. Нэг дэх хэсэг. Монгол улс бол тусгаар тогтносон бүрэн эрхт бүгд найрамдах улс мөн. Хоёр дахь хэсэг. Ардчилсан ёс, шударга ёс, эрх чөлөө, тэгш байдал, үндэсний эв нэгдлийг хангах, хууль дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн. Хоёрдугаар зүйл. Нэг дэх хэсэг. Монгол улс төрийн байгууламжийн хувьд нэгдмэл байна. Хоёр дахь хэсэг. Монгол улсын нутаг дэвсгэр зөвхөн засаг захиргааны нэгжид хуваагдана. Гуравдугаар зүйл. Нэг дэх хэсэг. Монгол улсад засгийн бүх эрх ард түмний мэдэлд байна. Монголын ард түмэн төрийн үйл хэрэгт шууд оролцож, мөн сонгож байгуулсан төрийн эрх барих төлөөлөгчдийн байгууллагаараа уламжлан энэхүү эрхээ эдлэнэ. Хоёр дахь хэсэг. Төрийн эрх мэдлийг хууль бусаар авах, авахаар завдахыг хориглоно. Дөрөвдүгээр зүйл. Нэг дэх хэсэг. Монгол улсын нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдал, улсын хил халдашгүй дархан байна. Хоёр дахь хэсэг. Монгол улсын хилийг хуулиар бататгана. Гурав дахь хэсэг. Хууль гаргахгүйгээр гадаадын цэргийн хүчнийг Монгол улсын нутаг дэвсгэрт байрлуулах, дамжин өнгөрүүлэхээр улсын хил нэвтрүүлэхийг хориглоно. Тав дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Монгол улс дэлхийн эдийн засгийн хөгжлийн түгээмэл хандлага, өөрийн орны өвөрмөц онцлогт нийцсэн олон хэвшил бүхий эдийн засагтай байна. Хоёр дахь хэсэг. Төр нь нийтийн болон хувийн өмчийн аливаа хэлбэрийг хүлээн зөвшөөрч, өмчлөгчийн эрхийг хуулиар хамгаална. Гурав дахь хэсэг. Өмчлөгчийн эрхийг гагцхүү хуульд заасан үндэслэлээр хязгаарлаж болно. Дөрөв дэх хэсэг. Төр нь үндэсний эдийн засгийн аюулгүй байдал, аж ахуйн бүх хэвшлийн болон хүн амын нийгмийн хөгжлийг хангах зорилгод нийцүүлэн эдийн засгийг зохицуулна. Тав дахь хэсэг. Мал сүрэг бол үндэсний баялаг мөн бөгөөд төрийн хамгаалалтад байна. Зургадугаар зүйл. Нэг дэх хэсэг. Монгол улсад газар, түүний хэвлий, ой, ус, амьтан, ургамал болон байгалийн бусад баялаг гагцхүү ард түмний мэдэл төрийн хамгаалалтад байна. Хоёр дахь хэсэг. Монгол улсын иргэдэд өмчлүүлснээс бусад газар, түүнчлэн газрын хэвлий, түүний баялаг, ой, усны нөөц, ан амьтан төрийн нийтийн өмч мөн. Байгалийн баялгийг ашиглах төрийн бодлого нь урт хугацааны хөгжлийн бодлогод тулгуурлаж, одоо ба ирээдүйн үеийн иргэн бүрд эрүүл, аюулгүй орчинд амьдрах эрхийг нь баталгаажуулах, газрын хэвлийний баялгийн үр өгөөжийг үндэсний баялгийн санд төвлөрүүлж тэгш шударга хүртээхэд чиглэнэ. Иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийнхээ хүрээнд газрын хэвлийн баялгийг ашигласнаар байгаль орчинд үзүүлэх нөлөөллийн талаар мэдэх эрхтэй. Стратегийн ач холбогдол бүхий ашигт малтамлын ордыг ашиглахдаа байгалийн баялаг ард түмний мэдэлд байх зарчимд нийцүүлэн түүний үр өгөөжийн дийлэнх нь ард түмэнд ноогдож байх эрх зүйн үндсийг хуулиар тогтооно. Энэ хэсгийг 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. Гурав дахь хэсэг. Бэлчээр нийтийн эдэлбэрийн ба улсын тусгай хэрэгцээнийхээс бусад газрыг зөвхөн Монгол Улсын иргэнд өмчлүүлж болно. Энэ нь газрын хэвлийг өмчлөхөд хамаарахгүй. Иргэд хувийн өмчийнхөө газрыг худалдах, арилжах, бэлэглэх, барьцаалах зэргээр гадаадын иргэн, харьяалалгүй хүний өмчлөлд шилжүүлэх, түүнчлэн төрийн эрх бүхий байгууллагын зөвшөөрөлгүйгээр бусдад эзэмшүүлэх, ашиглуулахыг хориглоно. Дөрөв дэх хэсэг. Төр газрын эзэнд газартай нь холбогдсон үүрэг хүлээлгэх, улсын тусгай хэрэгцээг үндэслэн нөхөх олгортойгоор газрыг солих буюу эргүүлэн авах, уг газрыг хүн амын эрүүл мэнд, байгаль хамгаалал, үндэсний аюулгүй байдлын ашиг сонирхолд харшаар ашиглавал хураан авч болно. Тав дахь хэсэг. Төрөөс гадаадын иргэн, хуулийн этгээд, харьяалалгүй хүнд газрыг төлбөр хугацаатайгаар болон хуульд заасан бусад болзол журмаар ашиглуулж болно. Долдугаар зүйл. Нэг дэх хэсэг. Монголын ард түмний түүх соёлын дурсгалт зүйл, шинжлэх ухаан, оюуны өв төрийн хамгаалалтад байна. Хоёр дахь хэсэг. Иргэний туйрласан оюуны үнэт зүйл бол зохиогчийнх нь өмч, Монгол улсын үндэсний баялаг мөн. Наймдугаар зүйл. Нэг дэх хэсэг. Монгол хэл бол төрийн албан ёсны хэл мөн. Хоёр дахь хэсэг. Энэ зүйлийн нэг дэх хэсгийн заалт нь хүн амын өөр хэл бүхий үндэстний цөөнх эх хэлээрээ суралцах, харилцах, соёл урлаг, шинжлэх ухааны үйл ажиллагаа явуулах эрхийг үл хөндөнө. Есдүгээр зүйл. Нэг дэх хэсэг. Монгол улсад төр нь шашнаа хүндэтгэж, шашин нь төрөө дээдлэнэ. Хоёр дахь хэсэг. Төрийн байгууллага шашны сүм хийд улс төрийн үйл ажиллагаа эрхлэн явуулж болохгүй. Гурав дахь хэсэг. Төр сүм хийдийн хоорондын харилцааг хуулиар зохицуулна. Аравдугаар зүйл. Нэг дэх хэсэг. Монгол улс олон улсын эрх зүйн нийтээр хүлээн зөвшөөрсөн хэм хэмжээ зарчмыг баримталж, энхийг эрхэмлэсэн гадаад бодлого явуулна. Хоёр дахь хэсэг. Монгол улс олон улсын гэрээгээр хүлээсэн үүргээ шударгаар сахин биелүүлнэ. Гурав дахь хэсэг. Монгол улсын олон улсын гэрээ нь соёрхон баталсан буюу нэгдэн орсон тухай хууль хүчин төгөлдөр болмогц дотоодын хууль тогтоомжийн нэгэн адил үйлчилнэ. Дөрөв дэх хэсэг. Монгол улс үндсэн хуульдаа харшилсан олон улсын гэрээ бусад баримт бичгийг дагаж мөрдөхгүй. 11-р зүйл. Нэг дэх хэсэг. Эх орныхоо тусгаар тогтнолыг бадлан хамгаалж, үндэсний аюулгүй байдал, нийгмийн дэг журмыг хангах нь төрийн үүрэг мөн. Хоёр дахь хэсэг. Монгол улс өөрийгөө хамгаалах зэвсэгт хүчинтэй байна. Зэвсэгт хүчний бүтэц зохион байгуулалт, түүнд алба хаах журмыг хуулиар тогтооно. 12 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Монгол улсын тусгаар тогтнол бүрэн эрхт байдлын бэлэг тэмдэг нь төрийн сүлд, туг, далбаа, тамга, дуулал мөн. Хоёр дахь хэсэг. Төрийн сүлд, туг, далбаа, дуулал нь Монголын ард түмний түүхэн уламжлал, хүсэл тэмүүлэл, эв нэгдэл, шударга ёс, цог хийморийг илэрхийлнэ. Гурав дахь хэсэг. Төрийн сүлд нь ариун цагаан өнгийн бадам цэцэг суурьтай, төгсгөлгүй үргэлжлэн дэлгэрэх түмэн насан хээгээр хөвөөлсөн мөнх тэнгэрийг бэлгэдсэн дуугарга хөх дэвсгэртэй байна. Сүлдний төв хэсэгт Монгол улсын тусгаар тогтнол бүрэн эрхт байдал, цог хийморийг илтгэсэн алтан соёмб эрдэнийн хүлгийг хослуулан дүрсэлсэн байна. Сүлдний хүрээний магнаан хэсэгт эрт эдүгээ ирээдүй 3 цагийг бэлгэдсэн хүслийг хангагч чандман эрдэнэ, доод хэсэгт эх газрыг төлөөлсөн ногоон өнгийн уулан хээ, ашид тэвчихийн Өлзий хутаг оршсон хүрдийг тус тус дүрсэлнэ. Хүрдийг хадгаар дээдлэн сүлдсэн байна. Дөрөв дэх хэсэг. Монголын нэгдсэн тулгар төрийн уламжлалт их цагаан туг нь Монгол улсын төрийн хүндэтгэлийн бэлгэдэл мөн. Тав дахь хэсэг. Монгол улсын төрийн далбаа нь улаан хөх улаан хосолсон өнгөтэй байна. Далбааны 3 хуваасны нэгийн хэмжээтэй дундах хэсэг нь мөнх тэнгэрийн хөх, түүний хоёр тал нь мандан бадрахын бэлгэдэл улаан өнгөтэй байна. Далбааны ишин талын улаан дэвсгэрийн төв хэсэгт алтан соёмб байрлуулна. Далбааны өргөн урт нь 1:2-ын харьцаатай байна. 6 дахь хэсэг. Төрийн тамга дөрвөлжин хэлбэртэй, голдоо төрийн сүлдтэй, сүлдний хоёр талаар Монгол улс гэсэн бичээстэй арслангийн дүрс бүхий бариултай байна. Төрийн тамгыг Монгол улсын ерөнхийлөгч барина. 7 дахь хэсэг. Төрийн бэлэг тэмдгийг дээдлэн хэрэглэх журам, төрийн дуулалын үг аяыг хуулиар баттгана. 13 дугаар зүйл. 1 дэх хэсэг. Монгол улсын төрийн дээд байгууллагууд байнга оршдог хотыг улсын нийслэл гэнэ. Монгол улсын нийслэл Улаанбаатар хот мөн. 2 дахь хэсэг. Монгол улсын нийслэлийн эрх зүйн үндсийг хуулиар тогтооно. 2 дугаар бүлэг. Хүний эрх, эрх чөлөө. 14 дугаар зүйл. 1 дэх хэсэг. Монгол улсад хууль ёсоор оршин суугаа хүн бүр хууль шүүхийн өмнө эрх тэгш байна. 2 дахь хэсэг. Хүнийг үндэс угсаа, хэл, арьсны өнгө, нас, хүйс, нийгмийн гарал байдал, хөрөнгө чинээ, эрхэлсэн ажил, албан тушаал, шашин шүтлэг, үзэл бодол, боловсролоор нь ялгаварлан гадуурхаж үл болно. Хүн бүр эрх зүйн этгээд байна. 15 дугаар зүйл. 1 дэх хэсэг. Монгол улсын иргэний харьяалал хийгээд харьяат болох, харьяатаас гарах үндэслэл журмыг гагцхүү хуулиар тогтооно. 2 дахь хэсэг. Монгол улсын иргэнийг харьяатаас хасах, эх орноосоо хөөх, өөр улсад шилжүүлэн өгөхийг хориглоно. 16 дугаар зүйл. Монгол улсын иргэн дараах үндсэн эрх эрх чөлөөг баталгаатай эдлэнэ. 1 дэх заалт. Амьд явах эрхтэй. Монгол улсын эрүүгийн хуульд заасан онц хүнд гэмт хэрэг үйлдсэний учир шүүхийн хүчин төгөлдөр тогтоолоор ялын дээд хэмжээ оногдуулснаас бусад тохиолдолд хүний аминаас боснуулахыг хатуу хориглоно. 2 дахь заалт. Эрүүл аюулгүй орчинд амьдрах, орчны бохирдол, байгалийн тэнцэл алдагдахаас хамгаалуулах эрхтэй. 3 дахь заалт. Хөдлөх, үл хөдлөх хөрөнгө шударгаар олж авах, эзэмших, өмчлөх, өв залгамжлуулах эрхтэй. Хувийн өмчийг хууль бусаар хураах, дайчлан авахыг хориглоно. Төр, түүний эрх бүхий байгууллага нь нийгмийн зайлшгүй хэрэгцээг үндэслэн хувийн өмчийн эд хөрөнгийг дайчлан авбал нөхөх олговор үнийг төлнө. Дөрөв дэх заалт. Ажил мэргэжлээ чөлөөтэй сонгох, хөдөлмөрийн аятай нөхцлөөр хангуулах, цалин хөлс авах, амрах, хувийн аж ахуй эрхлэх эрхтэй. Хэнийг ч хууль бусаар албадан хөдөлмөрлүүлж болохгүй. Тав дахь заалт. Өндөр наслах, хөдөлмөрийн чадвар алдах, хүүхэд төрүүлэх, асрах болон хуульд заасан бусад тохиолдолд эд мөнгөний тусламж авах эрхтэй. 6 дахь заалт. Эрүүл мэндээ хамгаалуулах, эмнэлгийн тусламж авах эрхтэй. Иргэдэд эмнэлгийн төлбөргүй тусламж үзүүлэх болзол журмыг хуулиар тогтооно. 7 дахь заалт. Сурч боловсрох эрхтэй. Төрөөс бүх нийтийн ерөнхий боловсролыг төлбөргүй олгоно. Иргэд төрөөс тавих шаардлагад нийцсэн хувийн сургууль байгуулан ажиллуулж болно. 8 дахь заалт. Соёл, урлаг, шинжлэх ухааны үйл ажиллагаа явуулах, бүтээл туурвих, үр шимийг нь хүртэх эрхтэй. Зохиогч, шинэ бүтээл, нээлтийн эрхийг хуулиар хамгаална. 9 дэх заалт. Шууд буюу төлөөлөгчдийн байгууллагаараа уламжлан төрийг удирдах хэрэгт оролцох эрхтэй. Төрийн байгууллагад сонгох, сонгогдох эрхтэй. Сонгох эрхийг 18 наснаас эдлэнэ. Сонгогдох насыг төрийн зохих байгууллага албан тушаалд тавих шаардлагыг харгалзан хуулиар тогтооно. 10 дахь заалт. Нийгмийн болон өөрсдийн ашиг сонирхол, үзэл бодлын үүднээс нам, олон нийтийн бусад байгууллага байгуулах, сайн дураараа эвлэлдэн нэгдэх эрхтэй. Нам, олон нийтийн бусад бүх байгууллага нийгэм төрийн аюулгүй байдлыг сахиж, хуулийг дээдлэн биелүүлнэ. Аль нэгэн нам, олон нийтийн бусад байгууллагад эвлэлдэн нэгдсэний төлөө болон гишүүний хувьд хүнийг ялгаварлан гадуурхах, хэлмэгдүүлэхийг хориглоно. Төрийн зарим төрлийн албан хаагчийн намын гишүүнийг түтгэлзүүлж болно. 11 дэх заалт. Улс төр, эдийн засаг, нийгэм соёлын амьдрал, гэр бүлийн харилцаанд эрэгтэй, эмэгтэй тэгш эрхтэй. Гэрлэлт нь хуулиар тогтоосон насанд хүрсэн эрэгтэй, эмэгтэй хоёрын тэгш эрх, сайн дурын харилцаанд үндэслэнэ. Гэр бүл, эх нялхас, хүүхдийн ашиг сонирхлыг төр хамгаална. 12 дахь заалт. Төрийн байгууллага албан тушаалтанд өргөдөл гомдлоо гаргаж шийдвэрлүүлэх эрхтэй. Төрийн байгууллага албан тушаалтан нь иргэдийн өргөдөл гомдлыг хуулийн дагуу шийдвэрлэх үүрэгтэй. 13 дахь заалт. Халдашгүй чөлөөтэй байх эрхтэй. Хуульд заасан үндэслэл журмаас гадуур дур мэдэн хэнийг ч нэгжих, баривчлах, хорих, мөрдөн мөшгөх, эрх чөлөөг нь хязгаарлахыг хориглоно. Хэнд боловч эрүү шүүлт тулгаж, хүнлэг бус хэрцгий хандаж, нэр төрийг доромжилж болохгүй. Баривчилсан шалтгаан үндэслэлийг баривчлагдсан хүн түүний гэр бүлийнхэн өмгөөлөгчд нь хуульд заасан хугацаанд мэдэгдэнэ. Иргэний хувийн ба гэр бүл захидал харилцааны нууц, орон байрны халдашгүй байдлыг хуулиар хамгаална. 14 дахь заалт. Монгол улсын хууль олон улсын гэрээнд заасан эрх эрх чөлөө нь зөрчигдсөн гэж үзвэл, уул эрхээ хамгаалуулахаар шүүхэд гомдол гаргах, бусдын хууль бусаар учруулсан хохирлыг нөхөн төлүүлэх, өөрийн болон гэр бүлийн гишүүд эцэг эх үр хүүхдийнхээ эсрэг мэдүүлэг өгөхгүй байх, өөрийгөө өмгөөлөх, хууль зүйн туслалцаа авах, нотлох баримтыг шалгуулах, шударга шүүхээр шүүлгэх, хэрэгээ шүүх ажиллагаанд биеэр оролцох, шүүхийн шийдвэрийг давж заалдах, уучлал хүсэх эрхтэй. Өөрөө өөрийнхөө эсрэг мэдүүлэг өгөхийг шаардах, мэдүүлэг гаргуулахаар шахалт үзүүлэх, хүч хэрэглэхийг хориглоно. Гэм буруутай нь хуулийн дагуу шүүхээр нотлогдох хүртэл хэнийг ч гэмт хэрэг үйлдсэн гэм буруутайд тооцож үл болно. Гэм буруутны ял зэмлэлийг түүний гэр бүлийн гишүүд төрөл саданд нь халдаан хэрэглэхийг хориглоно. 15 дахь заалт. Шашин, шүтэх, эс шүтэх эрх чөлөөтэй. 16 дахь заалт. Итгэл үнэмшилтэй байх, үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, үг хэлэх, хэвлэн нийтлэх, тайван жагсаал цуглаан хийх эрх чөлөөтэй. Жагсаал цуглаан хийх журмыг хуулиар тогтооно. 17 дахь заалт. Төр түүний байгууллагаас хууль ёсоор тусгайлан хамгаалбал зохих нууцад хамаарахгүй асуудлаар мэдээлэл хайх, хүлээн авах эрхтэй. Хүний эрх, нэр төр, алдар хүнд улсыг бадлан хамгаалах, үндэсний аюулгүй байдал, нийгмийн хэв журмыг хангах зорилгоор задруулж үл болох төр, байгууллага, хувь хүний нууцыг хуулиар тогтоон хамгаална. 18 дахь заалт. Улсынхаа нутаг дэвсгэрт чөлөөтэй зорчих, төр буюу байнга оршин суух газраа сонгох, гадаадад явах, оршин суух, эх орондоо буцаж ирэх эрхтэй. Гадаадад явах, оршин суух эрхийг үндэсний болон хүн амын аюулгүй байдлыг хангах, нийгмийн хэв журмыг хамгаалахын тулд зөвхөн хуулиар хязгаарлаж болно. 17 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Монгол улсын иргэн шударга хүнлэг ёсыг эрхэмлэн дараах үндсэн үүргийг ёсчлон биелүүлнэ. Нэг дэх заалт. Үндсэн хууль бусад хуулийг дээдлэн хүндэтгэж сахин биелүүлэх. Хоёр дахь заалт. Хүний нэр төр, алдар хүнд, эрх, хууль ёсны ашиг сонирхлыг хүндэтгэх. Гурав дахь заалт. Хуулиар ноогдуулсан албан татвар төлөх. Дөрөв дэх заалт. Эх орноо хамгаалах, хуулийн дагуу цэргийн алба хаах. Хоёр дахь хэсэг. Хөдөлмөрлөх, эрүүл мэндээ хамгаалах, үр хүүхдээ өсгөн хүмүүжүүлэх, байгаль орчноо хамгаалах нь иргэн бүрийн журам үүрэг мөн. 18 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Монгол улсын нутаг дэвсгэрт байгаа гадаадын иргэний эрх үүргийг Монгол улсын хууль уул иргэнийг харьяалсан улстай байгуулсан гэрээгээр тогтооно. Хоёр дахь хэсэг. Монгол улс олон улсын гэрээгээр гадаадын иргэний эрх үүргийг тодорхойлохдоо уул иргэнийг харьяалсан улстай энэ талаар харилцан адил байх зарчим баримтлана. Гурав дахь хэсэг. Монгол улс нутаг дэвсгэртээ байгаа харьяалалгүй хүний эрх үүргийг өөрийн хуулиар тогтооно. Дөрөв дэх хэсэг. Үзэл бодол улс төрийн хийгээд шударга ёсны бусад үйл ажиллагааныхаа улмаас хавчигдан мөшгөгдсөн гадаадын иргэн харьяалалгүй хүн үндэслэл бүхий хүсэлт гаргавал Монгол улсад орогнох эрх олгож болно. Тав дахь хэсэг. Үндсэн хуулийн 16 дугаар зүйлд заасан Монгол улсын иргэний үндсэн эрх эрх чөлөөг тус улсын нутаг дэвсгэрт байгаа гадаадын иргэн харьяалалгүй хүнд эдлүүлэхдээ Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээнд заасан хүний салшгүй эрхээс бусад эрхийн хувьд үндэсний болон хүн амын аюулгүй байдлыг хангах, нийгмийн хэв журмыг хамгаалахын тулд хуулиар зохих хязгаарлалт тогтоож болно. 19 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Төрөөс хүний эрх эрх чөлөөг хангах үйц эдийн засаг, нийгэм, хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлэх, хүний эрх эрх чөлөөг зөрчихдөө тэмцэх, хөндөгдсөн эрхийг сэргээн эдлүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна. Хоёр дахь хэсэг. Онц болон дайны байдал зарласан тохиолдолд үндсэн хууль бусад хуульд заасан хүний эрх эрх чөлөөг гагцхүү хуулиар хязгаарлаж болно. Тэнхүү хязгаарласан хууль нь хүний амьд явах эрх, итгэл үнэмшилтэй байх, шашин шүтэх, эс шүтэх эрх чөлөө, түүнчлэн хэнд боловч эрүүшүүлт тулгах, хүнлэг бус хэрцгий хандахыг хориглосон хуулийн заалтыг үл хөндөнө. Гурав дахь хэсэг. Хүн эрх эрх чөлөөгөө эдлэхдээ үндэсний аюулгүй байдал бусад хүний эрх эрх чөлөөг хохироож нийгмийн хэв журмыг гажуудуулж болохгүй. 19 штрих 1-р зүйл. Энэ зүйлийг 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр нэмсэн. Нэг дэх хэсэг. Нам үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 10-т заасны дагуу байгуулагдаж улсын хэмжээний бодлого дэвшүүлж ажиллана. Хоёр дахь хэсэг. Намыг Монгол Улсын сонгуулийн эрх бүхий иргэдийн нэг хувиас доошгүй тооны иргэн эвлэлдэн нэгдэж байгуулна. Энэ хэсгийг 2028 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөнө. Гурав дахь хэсэг. Намын дотоод зохион байгуулалт ардчилсан зарчимд нийцсэн. Хөрөнгө орлогын эх үүсвэр зарцуулалт нь нийтэд ил тод байна. Намын зохион байгуулалт үйл ажиллагааны журам, санхүүжилт, төрөөс санхүүгийн дэмжлэг үзүүлэх нөхцөлийг хуулиар тогтооно. 3 дугаар бүлэг. Монгол Улсын төрийн байгуулал. 1. Монгол Улсын их хурл. 20 дугаар зүйл. Монгол Улсын их хурл бол төрийн эрх барих дээд байгууллага мөн бөгөөд хууль тогтоох эрх мэдлийг гагцхүү улсын их хуралд хадгална. 21-р зүйл. Нэг дэх хэсэг. Улсын их хурл нэг танхимтай 126 гишүүнтэй байна. Улсын их хурлын сонгуулийг сонгуулийн холимог тогтолцоогоор явуулна. Улсын их хурлын 78 гишүүнийг олныг төлөөлөх, 48 гишүүнийг хувь тэнцвүүлэн төлөөлөх аргаар сонгоно. Энэ хэсгийг 2023 оны 5 дугаар сарын 31-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан бөгөөд 2024 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөнө. Хоёр дахь хэсэг. Улсын их хурлын гишүүнийг Монгол Улсын сонгуулийн эрх бүхий иргэд нийтээр чөлөөтэй шууд сонгох эрхийн үндсэн дээр саналаа нууцаар гаргаж 4 жилийн хугацаагаар сонгоно. Гурав дахь хэсэг. Улсын их хурлын гишүүнээр Монгол Улсын 25 нас хүрсэн сонгуулийн эрх бүхий иргэнийг сонгоно. Дөрөв дэх хэсэг. Улсын их хурлын сонгуулийн журмыг хуулиар тогтооно. Улсын их хурлын ээлжит сонгууль явуулахын өмнөх нэг жилийн дотор Улсын их хурлын сонгуулийн тухай хууль батлах, түүнд нэмэлт өөрчлөлт оруулахыг хориглоно. Энэ хэсгийг 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. 22 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Улсын нийт нутаг дэвсгэр буюу зарим хэсгийг нь хамарсан гэнэтийн аюул тохиолдсон, дайны ба нийтийн эмх замбраагүй байдал үүссэн зэрэг онцгой нөхцөлийн улмаас ээлжит сонгууль явуулах боломжгүй бол мөнхүү нөхцөл арилж шинэ сонгогдсон гишүүдэд тангараг өргөтөл Улсын их хурал бүрэн эрхээ хэрэгжүүлнэ. Хоёр дахь хэсэг. Улсын их хурал бүрэн эрхээ хэрэгжүүлэх боломжгүй гэж нийт гишүүний 2/3-оос доошгүй нь үзэж эсвэл мөнхүү шалтгаанаар ерөнхийлөгч Улсын их хурлын даргатай зөвшилцөж санал болгосон бол Улсын их хурлын нийт гишүүний 2/3-оос доошгүй нь саналаар өөрөө тарах шийдвэр гаргаж болно. Энэ хэсгийг 1999 оны 12 дугаар сарын 24-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр нэмсэн бөгөөд уг нэмэлтийг үндсэн хуулийн цэцийн 2000 оны 2 дугаар тогтоолоор хүчингүй болгосон. Мөн хэсгийг 2000 оны 12 дугаар сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр нэмсэн. Мөн хэсгийг 2019 оны 11 сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. Гурав дахь хэсэг. Ерөнхийлөгч үндсэн хуулийн 39 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт заасны дагуу ерөнхий сайдыг томилох саналыг улсын их хуралд анх оруулснаас хойш 45 хоногийн дотор эсвэл үндсэн хуулийн 43 дугаар зүйлийн 1 дахь хэсэгт заасны дагуу ерөнхий сайдыг огцруулснаас түүнчлэн 44 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт заасны дагуу ерөнхий сайдыг огцорсонд тооцсноос хойш 30 хоногийн дотор улсын их хурал ерөнхий сайдыг томилоогүй бол ерөнхийлөгч улсын их хурлыг тараах шийдвэр гаргана. Энэ хэсгийг 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр нэмсэн. Дөрөв дэх хэсэг. Энэ зүйлийн 2 эсвэл 3 дахь хэсэгт заасны дагуу шийдвэр гаргаснаас хойш Улсын их хурал 10 хоногийн дотор сонгуулийг товлон зарлаж 60 хоногийн дотор явуулна. Шинэ сонгогдсон гишүүд тангараг өргөтөл Улсын их хурал бүрэн эрхээ хадгална. Энэ хэсгийг 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр нэмсэн. 23 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Улсын их хурлын гишүүн бол ард түмний элч мөн бөгөөд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн баримтлана. Хоёр дахь хэсэг. Улсын их хурлын гишүүний бүрэн эрх нь төрийн сүлдэндээ тангараг өргөснөөр эхэлж, Улсын их хурлын дараагийн сонгуулиар шинэ сонгогдсон гишүүд тангараг өргөснөөр дуусхавар болно. 24 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Улсын их хурлын дарга дэд даргыг Улсын их хурлын гишүүдийн дотроос нэр дэвшүүлэн саналаа илээр гаргаж сонгоно. Улсын их хурлын тухайн сонгуулийн дүнд бий болсон нам эвслийн бүлэг тус бүрээс Улсын их хурлын дэд даргыг сонгоно. Энэ хэсгийг 1999 оны 12 дугаар сарын 24-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан бөгөөд уг өөрчлөлтийг үндсэн хуулийн цэцийн 2000 оны 2 дугаар тогтоолоор хүчингүй болгосон. Мөн хэсгийг 2000 оны 12 дугаар сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. Хоёр дахь хэсэг. Улсын их хурлын дарга дэд даргын бүрэн эрхийн хугацаа 4 жил байх бөгөөд хуульд заасан үндэслэлээр хугацаанаас нь өмнө чөлөөлж огцруулж болно. 25 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Улсын их хурал төрийн дотоод гадаад бодлогын аль ч асуудлыг санаачлан хэлэлцэж болох бөгөөд дараах асуудлыг өөрийн онцгой бүрэн эрхэд хадгалж шийдвэрлэнэ. Нэг дэх заалт. Хууль батлах, нэмэлт өөрчлөлт оруулах. Хоёр дахь заалт. Төрийн дотоод гадаад бодлогын үндсийг тодорхойлох. Гурав дахь заалт. Ерөнхийлөгчийн ба улсын их хурал түүний гишүүний сонгуулийг товлон зарлах. Дөрөв дэх заалт. Улсын их хурлын байнгын хороо засгийн газар хуульд зааснаар улсын их хуралд ажлаа шууд хариуцан тайлгандаг бусад байгууллагын бүтэц бүрэлдэхүүнийг тогтоох, өөрчлөх. Тав дахь заалт. Ерөнхийлөгчийг сонгогдсон гэж үзэж бүрэн эрхийг хүлээн зөвшөөрсөн хууль гаргах, чөлөөлөх, огцруулах. Зургаа дахь заалт. Ерөнхий сайд хуульд зааснаар улсын их хуралд ажлаа шууд хариуцан тайлгандаг бусад байгууллагын бүрэлдэхүүнийг томилох, өөрчлөх, огцруулах. Энэ заалтад 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөлт оруулсан. Долоо дахь заалт. Төрийн санхүү, зээл, албан татвар, мөнгөний бодлого, улсын эдийн засаг, нийгмийн хөгжлийн бодлого, үндсэн чиглэлийг тодорхойлж, хөгжлийн болон үндэсний аюулгүй байдлын бодлогод нийцүүлэн боловсруулсан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, улсын төсөв, түүний гүйцэтгэлийн тайланг батлах. Хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна. Улсын төсвийг хэлэлцэн батлахдаа төсвийн орлого зарлагын бүтцийг өөрчилж болно. Ингэхдээ засгийн газрын өргөн мэдүүлсэн төсвийн зарлагын болон алдагдлын хэмжээг нэмэгдүүлж үл болно. Төрийн санхүү төсвийн хяналтыг хараат бусаар хэрэгжүүлэх байгууллагын бүрэн эрх, зохион байгуулалт, үйл ажиллагааны журмыг хуулиар тогтооно. Энэ заалтыг 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. 8 дахь заалт. Хууль Улсын их хурлын бусад шийдвэрийн биелэлтийг хянан шалгах. 9 дахь заалт. Улсын хил тогтоох. 10 дахь заалт. Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн бүтэц бүрэлдэхүүн бүрэн эрхийг тогтоох. 11 дахь заалт. Засгийн газрын өргөн мэдүүлснээр Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн хуваарийг батлах, өөрчлөх. 12 дахь заалт. Нутгийн өөрөө удирдах болон захиргааны байгууллагын тогтолцоо, зохион байгуулалт, үйл ажиллагааны эрх зүйн үндсийг тогтоох. 13 дахь заалт. Улсын цол, одон медаль, цэргийн дээд цол бий болгох, төрийн албаны зарим тусгай салбарын албан тушаалын зэрэг дэвийг тогтоох. 14 дахь заалт. Өршөөл үзүүлэх шийдвэр гаргах. 15 дахь заалт. Засгийн газрын өргөн мэдүүлснээр Монгол улсын олон улсын гэрээг соёрхон батлах, цуцлах, гадаад улстай дипломат харилцаа тогтоох, цуцлах. 16 дахь заалт. Ард нийтийн санал асуулга явуулах. Монгол улс өөрийн тусгаар тогтнол нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдлыг үгүйсгэх аливаа оролдлогыг үл зөвшөөрөх бөгөөд мөнхүү зорилгоор ард нийтийн санал асуулга явуулахыг хориглоно. Сонгуулийн эрх бүхий иргэдийн олонх нь оролцсон ард нийтийн санал асуулгыг хүчинтэйд тооцож, олонхын санал авсан асуудлыг шийдвэрлэгдсэн гэж үзнэ. Энэ заалтад 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр хоёр дахь өгүүлбэр нэмсэн. 17 дахь заалт. Монгол улсын тусгаар тогтнол бүрэн эрхт байдалд бусад улсаас аюул занал учруулж зэвсэглэн халдвал дайн бүхий байдалд зарлах, цуцлах. 18 дахь заалт. Энэ зүйлийн 2 3 дахь хэсэгт заасан онцгой нөхцөлд улсын нийт нутаг дэвсгэрт буюу зарим хэсэгт нь онц болон дайны байдал зарлах эсвэл энэ тухай гаргасан ерөнхийлөгчийн зарлигийг батлах, хүчингүй болгох. 2 дахь хэсэг. Дараах онцгой нөхцөл бий болсон үед үр дагаврыг арилгах, хүн ам нийгмийн амьдралыг хэвийн болгохын тулд онц байдал зарлаж болно. 1 дахь заалт. Улсын нийт нутаг дэвсгэрт буюу зарим хэсэгт нь оршин суугаа хүн амын амь нас, эрүүл мэнд, аж амьдрал, нийтийн аюулгүй байдалд шууд аюул учруулсан буюу учруулах үйц байгалийн гамшиг, гэнэтийн бусад аюул тохиолдсон. 2 дахь заалт. Үндсэн хуулийн дэг журам, нийгмийн хууль ёсны тогтолцоо оршин тогтноход занал хийлсэн аливаа байгууллага, бүлэг хүний зохион байгуулалт бүхий хүч хэрэглэсэн хууль бус үйл ажиллагааны улмаас үүссэн нийтийн эмх замбраагүй байдлыг төрийн байгууллага эрх хэмжээнийхэн дотор ердийн арга хэрэгслээр тохинуулах боломжгүй болсон. 3 дахь хэсэг. Улсын нийт нутаг дэвсгэрт буюу зарим хэсэгт нь нийтийн эмх замбраагүй байдал үүсч, зэвсэгт мөргөлдөөнд хүрсэн. Ийм мөргөлдөөн гарах бодит аюул бий болсон. Бусад улсаас цэргийн хүчээр түрэмгийлэн халдсан. Эсвэл тиймхүү халдах нь бодитой болсон үед дайны байдал зарлаж болно. Дөрөв дэх хэсэг. Улсын их хурлын бусад бүрэн эрх, зохион байгуулалт, үйл ажиллагааны журмыг хуулиар тогтооно. 26 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Ерөнхийлөгч, улсын их хурлын гишүүн, засгийн газар хууль санаачлах эрх эдлэх бөгөөд энэхүү эрхийн хүрээ хязгаарыг хуулиар тогтооно. Энэ хэсгийг 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. Хоёр дахь хэсэг. Иргэд, бусад байгууллага хуулийн төслийн тухай саналаа хууль санаачлагчид уламжлана. Гурав дахь хэсэг. Монгол Улсын хуулийг Улсын их хурл албан ёсоор нийтлэх бөгөөд хэрэв хуульд өөрөөр заагаагүй бол ийнхүү нийтэлснээс хойш 10 хоногийн дараа хүчин төгөлдөр болно. 27 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Улсын их хурл бүрэн эрхээ чуулган зохион байгуулалтын бусад хэлбэрээр хэрэгжүүлнэ. Хоёр дахь хэсэг. Улсын их хурлын ээлжит чуулган хагас жил тутам нэг удаа 75-аас доошгүй ажлын өдөр чуулна. Энэ хэсгийг 1999 оны 12 дугаар сарын 24-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан бөгөөд уг өөрчлөлтийг үндсэн хуулийн цэцийн 2000 оны 2 дугаар тогтоолоор хүчингүй болгосон. Мөн хэсгийг 2000 оны 12 дугаар сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. Мөн хэсэгт 2019 оны 11 дугаар сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөлт оруулсан. Гурав дахь хэсэг. Улсын их хурлын гишүүдийн 3-1-ээс дээшхийн шаардсанаар эсвэл ерөнхийлөгч улсын их хурлын даргын санаачилгаар ээлжит бус чуулган чуулж болно. Дөрөв дэх хэсэг. Улсын их хурлын анхдугаар чуулганыг сонгуул явуулсан өдрөөс хойш 30 хоногийн дотор ерөнхийлөгч Бусад чуулганыг улсын их хурлын дарга товлон зарлана. Тав дахь хэсэг. Ерөнхийлөгч онц болон дайны байдал зарлавал түүнээс хойш 72 цагийн дотор улсын их хурл онцгой чуулганаа тусгайлан товлохгүйгээр чуулна. 6 дахь хэсэг. Улсын их хурлын чуулганы нэгдсэн болон байнгын хорооны хуралдааныг гишүүдийн олонх нь хүрэлцэн ирснээр хүчинтэйд үзэж үндсэн хуульд өөрөөр заагаагүй бол хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар асуудлыг шийдвэрлэнэ. Үндсэн хуульд өөрөөр заагаагүй бол Улсын их хурлын нийт гишүүний олонхын саналаар хуулийг эцэслэн батлана. Энэ хэсгийг 1999 оны 12 дугаар сарын 24-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан бөгөөд уг өөрчлөлтийг үндсэн хуулийн цэцийн 2000 оны 2 дугаар тогтоолоор хүчингүй болгосон. Мөн хэсгийг 2000 оны 12 дугаар сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. Мөн хэсгийг 2019 оны 11 дугаар сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. 7 дахь хэсэг. Улсын их хурлын гишүүд саналаа илээр гаргаж асуудлыг шийдвэрлэнэ. Үндсэн хууль бусад хуульд заасан эсвэл хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн бол нууц санал хураалт явуулна. Энэ хэсгийг 2019 оны 11 дугаар сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр нэмсэн. 28 дугаар зүйл. 1 дэх хэсэг. Улсын их хурл үйл ажиллагааныхаа зохих салбар чиглэлээр байнгын хорооттой байна. 2 дахь хэсэг. Хуулийн биелэлтийг хангахтай холбоотой нийтийн ашиг сонирхлыг хөндсөн тодорхой асуудлаар Улсын их хурлын нийт гишүүний 1/4-ээс доошгүй нь хянан шалгах түр хороо байгуулах санал тавивал Улсын их хурл цөөнхийн төлөөллийг оролцуулан уг хороог байгуулна. Байнгын болон бусад хорооны бүрэн эрх зохион байгуулалт үйл ажиллагааны журмыг хуулиар тогтооно. Энэ хэсгийг 2019 оны 11 сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. 29 дугаар зүйл. 1 дэх хэсэг. Улсын их хурлын гишүүн бүрэн эрхийнхээ хугацаанд улсын төсвөөс цалин авна. Улсын их хурлын гишүүн нь ерөнхий сайд, засгийн газрын гишүүнээс бусад хуулиар тогтоосон үүрэгт нь үл хамаарах ажил албан тушаал хавсарч болохгүй. Энэ хэсгийг 1999 оны 12 дугаар сарын 24-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан бөгөөд уг өөрчлөлтийг үндсэн хуулийн цэцийн 2000 оны 2 дугаар тогтоолоор хүчингүй болгосон. Мөн хэсгийг 2000 оны 12 дугаар сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. 2 дахь хэсэг. Улсын их хурлын гишүүний халдашгүй байдлыг хуулиар хамгаална. 3 дахь хэсэг. Улсын их хурлын гишүүн бүрэн эрхээ хэрэгжүүлэхдээ өргөсөн тангарагаасаа няцаж үндсэн хуульд зөрчсөн бол түүнийг Улсын их хурлын гишүүнээс эгүүлэн татах үндэслэл болно. Улсын их хурлын гишүүн гэмт хэрэгт холбогдсон тухай асуудлыг Улсын их хурлын чуулганаар хэлэлцэж бүрэн эрхийг түтгэлзүүлэх эсэхийг шийдвэрлэнэ. Уул гишүүн гэмт хэрэг үйлдсэн гэж шүүх тогтоовол Улсын их хурл түүнийг гишүүнээс нь эгүүлэн татна. Энэ хэсэгт 2019 оны 11 сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр нэг дэх өгүүлбэр нэмсэн. 3 дугаар бүлэг. 2. Монгол Улсын ерөнхийлөгч. 30 дугаар зүйл. 1 дэх хэсэг. Монгол Улсын ерөнхийлөгч бол төрийн тэргүүн, Монголын ард түмний эв нэгдлийг илэрхийлэгч мөн. 2 дахь хэсэг. Ерөнхийлөгчөөр 50 нас хүрсэн, сүүлийн 5-аас доошгүй жил эх орондоо байнга оршин суусан. Монгол Улсын уугуул иргэнийг 6 жилийн хугацаагаар зөвхөн нэг удаа сонгоно. Энэ хэсгийг 2019 оны 11 сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. 31-р зүйл. 1 дэх хэсэг. Ерөнхийлөгчийн сонгуул хоёр шаттай байна. 2 дахь хэсэг. Улсын их хуралд суудал бүхий нам дангаараа буюу хамтран ерөнхийлөгчид тус бүр нэг хүний нэр дэвшүүлнэ. 3 дахь хэсэг. Анхан шатны сонгуульд Монгол Улсын сонгуулийн эрх бүхий иргэд нийтээрээ чөлөөтэй, шууд сонгох эрхтээ оролцож, ерөнхийлөгчид нэр дэвшигчийн талаар саналаа нууцаар гаргана. Дөрөв дэх хэсэг. Ерөнхийлөгчийн анхан шатны сонгуульд оролцсон нийт сонгогчийн олонхын санал авсан нэр дэвшигчийг Улсын их хурал ерөнхийлөгчөөр сонгогдсон гэж үзэж, бүрэн эрхийг нь хүлээн зөвшөөрсөн хууль гаргана. Тав дахь хэсэг. Ерөнхийлөгчид нэр дэвшигчдийн хэн нь ч ийнхүү сонгогчийн олонхын санал аваагүй бол анхны санал хураалтад оролцсон нийт сонгогчийн хамгийн олон санал авсан хоёр хүнийг дахин санал хураалтад оруулна. Дахин санал хураалтаар сонгуульд оролцсон нийт сонгогчийн олонхын санал авсан нэр дэвшигчийг Улсын их хурал ерөнхийлөгчөөр сонгогдсон гэж үзэж, бүрэн эрхийг нь хүлээн зөвшөөрсөн хууль гаргана. 6 дахь хэсэг. Хэрэв хоёр дахь санал хураалтаар ерөнхийлөгчид нэр дэвшигчдийн хэн нь ч ийнхүү сонгогчдын олонхын санал аваагүй бол дахин сонгуул явуулна. Долоо дахь хэсэг. Энэ хэсгийг 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр хүчингүй болсонд тооцсон. 8 дахь хэсэг. Ерөнхийлөгч нь ерөнхий сайд, улсын их хурал, засгийн газрын гишүүн, хуулиар тогтоосон үүрэгт нь үл хамаарах бусад ажил албан тушаал хавсарч болохгүй. Хэрэв ерөнхийлөгч өөр ажил албан тушаал эрхэлж байгаа бол тангараг өргөсөн өдрөөсөө эхлэн уул үүргээс чөлөөлөгдөнө. 32 дугаар зүйл. 1 дэх хэсэг. Ерөнхийлөгчийн бүрэн эрх тангараг өргөснөөр эхэлж, шинэ сонгогдсон ерөнхийлөгч тангараг өргөснөөр дуусахуur болно. 2 дахь хэсэг. Ерөнхийлөгч сонгогдсноос хойш 30 хоногийн дотор Монгол Улсын тусгаар тогтнол, бүрэн эрхт байдал, ард түмнийхээ эрх чөлөө, үндэсний эв нэгдлийг эрхэмлэн хамгаалж, үндсэн хуулийг дээдлэн сахиж, ерөнхийлөгчийн үүргийг шударгаар биелүүлэхээ батлан тангараглая хэмээн Улсын их хуралд тангараг өргөнө. 33 дугаар зүйл. 1 дэх хэсэг. Ерөнхийлөгч дараах үндсэн бүрэн эрхийг хэрэгжүүлнэ. 1 дэх заалт. Улсын их хурлын баталсан хууль бусад шийдвэрт бүхэлд нь буюу зарим хэсэгт нь хориг тавих, ерөнхийлөгчийн тавьсан хоригийг улсын их хурлаар хэлэлцэж, чуулганд оролцсон нийт гишүүний 2/3 нь хүлээж аваагүй бол уг хууль шийдвэр хүчин төгөлдөр хэвээр үлдэнэ. 2 дахь заалт. Энэ заалтыг 1999 оны 12 дугаар сарын 24-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан бөгөөд уг өөрчлөлтийг үндсэн хуулийн цэцийн 2000 оны 2 дугаар тогтоолоор хүчингүй болгосон. Мөн заалтыг 2000 оны 12 дугаар сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. Мөн заалтыг 2019 оны 11 дугаар сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр хүчингүй болсонд тооцсон. 3 дахь заалт. Өөрийн бүрэн эрхэд хамаарах асуудлаар засгийн газарт чиглэл өгөх. Энэ талаар ерөнхийлөгч зарлиг гаргавал түүнд ерөнхий сайд гарын үсэг зурснаар хүчин төгөлдөр болно. Дөрөв дэх заалт. Гадаад харилцаанд улсаа бүрэн эрхтэй төлөөлж, улсын их хуралтай зөвшилцөн Монгол улсын нэрийн өмнөөс олон улсын гэрээ байгуулах. Тав дахь заалт. Монгол улсаас гадаад улсад суух бүрэн эрхт төлөөлөгчийн газрын тэргүүнийг улсын их хуралтай зөвшилцөн томилох буюу эгүүлэн татах. 6 дахь заалт. Монгол улсад суух гадаад улсын бүрэн эрхт төлөөлөгчийн газрын тэргүүний итгэмжлэх, эгүүлэн татах жуух бичгийг хүлээн авах. 7 дахь заалт. Улсын цол, цэргийн дээд цол хүртээх удам медалаар шагнах. 8 дахь заалт. Уучлал үзүүлэх. 9 дахь заалт. Монгол улсын харьяат болох, харьяатаас гарах, тус улсад орогнох эрх олгох асуудлыг шийдвэрлэх. 10 дахь заалт. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийг тэргүүлэх. 11 дахь заалт. Бүх нийтийн буюу хэсэгчилсэн цэргийн дайчилгаа зарлах. 12 дахь заалт. Үндсэн хуулийн 25 дугаар зүйлийн 2 3 дахь хэсэгт заасан онцгой нөхцөл бий болбол Улсын их хурлын чуулганы чөлөө цагт хойшлуулашгүй тохиолдолд улсын нийт нутаг дэвсгэрт буюу зарим хэсэгт нь онц болон дайны байдал зарлах, түүнчлэн цэрэг хөдөлгөх захирамж өгөх. Онц байдал, дайны байдал зарласан ерөнхийлөгчийн зарлигийг Улсын их хурал уул зарлиг гарснаас хойш 7 хоногийн дотор хэлэлцэж батлах буюу хүчингүй болгоно. Хэрэв Улсын их хурал шийдвэр гаргаагүй бол уул зарлиг хүчингүй болно. Хоёр дахь хэсэг. Ерөнхийлөгч Монгол Улсын зэвсэгт хүчний ерөнхий командлагч байна. Гурав дахь хэсэг. Ерөнхийлөгч Улсын их хуралд болон ард түмэндээ хандан илгээлт гаргаж, чуулганд өөрийн тааллаар оролцон улс орны дотоод гадаад байдлын нэн чухал асуудлаар мэдээлж, саналаа оруулж болно. Дөрөв дэх хэсэг. Ерөнхийлөгчид тодорхой бүрэн эрхийг зөвхөн энэ зүйлд заасан хүрээнд хуулиар олгож болно. Энэ хэсгийг 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. 34-р зүйл. Нэг дэх хэсэг. Ерөнхийлөгч бүрэн эрхийнхээ хүрээнд хуульд нийцүүлэн зарлиг гаргана. Хоёр дахь хэсэг. Ерөнхийлөгчийн зарлиг хуульд нийцээгүй бол ерөнхийлөгч өөрөө буюу Улсын их хурал хүчингүй болгоно. 35 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Ерөнхийлөгч Улсын их хуралд ажлаа хариуцна. Хоёр дахь хэсэг. Ерөнхийлөгч тангаргаасаа няцаж үндсэн хууль ерөнхийлөгчийн бүрэн эрхийг зөрчвөл үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг үндэслэн Улсын их хурлаар хэлэлцэж чуулганд оролцсон нийт гишүүний дийлэнх олонхын саналаар огцруулна. 36 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Ерөнхийлөгчийн бие, өргөө, унаа халдашгүй дархан байна. Хоёр дахь хэсэг. Ерөнхийлөгчийн нэр төр халдашгүй байдлыг хуулиар хамгаална. 37 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Ерөнхийлөгчийг түр эзгүйд бүрэн эрхийг нь Улсын их хурлын дарга хэрэгжүүлнэ. Хоёр дахь хэсэг. Ерөнхийлөгч огцорсон, нас нөхчсөн, хүсэл дээрээ чөлөөлөгдсөн бол ерөнхийлөгч шинээр сонгогдож тангараг өргөх хүртэл бүрэн эрхийг нь Улсын их хурлын дарга хэрэгжүүлнэ. Энэ тохиолдолд Улсын их хурал ерөнхийлөгчийн сонгуулийг 4 сарын дотор зарлан явуулна. Гурав дахь хэсэг. Улсын их хурлын дарга ерөнхийлөгчийн үүрэг гүйцэтгэх журмыг хуулиар тогтооно. 3. Монгол Улсын засгийн газар. 38 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Монгол Улсын засгийн газар бол төрийн гүйцэтгэх дээд байгууллага мөн. Хоёр дахь хэсэг. Засгийн газар төрийн хуулийг биелүүлж, аж ахуйн, нийгэм, соёлын байгуулалтыг удирдах нийтлэг чиг үүргийн дагуу дараах үндсэн бүрэн эрхийг хэрэгжүүлнэ. Нэг дэх зайлт. Үндсэн хууль бусад хуулийн биелэлтийг улс даяар зохион байгуулж хангах. Хоёр дахь заалт. Шинжлэх ухаан, технологийн нэгдсэн бодлого, улсын эдийн засаг, нийгмийн хөгжлийн үндсэн чиглэл, улсын төсөв, зээл, санхүүгийн төлөвлөгөөг боловсруулж, улсын хуралд өргөж гарсан шийдвэрийг биелүүлэх. Гурав дахь заалт. Салбарын ба салбар хоорондын түнчлэн бүс нутгийн хөгжлийн асуудлаар арга хэмжээ боловсруулж хэрэгжүүлэх. Дөрөв дэх заалт. Хүрээлэн байгаа орчныг хамгаалах, байгалийн баялгийг зүй зохистой ашиглах, нөхөн сэргээх арга хэмжээ авах. Тав дахь заалт. Төрийн захиргааны төв байгууллагыг шуурхай удирдаж, нутгийн захиргааны байгууллагын үйл ажиллагааг удирдан чиглүүлэх. Зургаа дахь заалт. Улсыг батлан хамгаалах хүчин чадлыг бэхжүүлж, үндэсний аюулгүй байдлыг хангах. Долоо дахь заалт. Хүний эрх, эрх чөлөөг хамгаалах, нийгмийн хэв журмыг бэхжүүлэх, гэмт хэрэгтэй тэмцэх арга хэмжээ авч хэрэгжүүлэх. Найм дахь заалт. Төрийн гадаад бодлого хэрэгжүүлэх. Есүс дахь заалт. Улсын их хуралтай зөвшилцөж, дараа соёрхон батлуулахаар Монгол улсын олон улсын гэрээ байгуулах, хэрэгжүүлэх, түүнчлэн засгийн газар хоорондын гэрээ байгуулах, цуцлах. Гурав дахь хэсэг. Засгийн газрын тодорхой бүрэн эрх, зохион байгуулалт, үйл ажиллагааны журмыг хуулиар тогтооно. 39 дугаар зүйл. Энэ зүйлийг 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. Нэг дэх хэсэг. Засгийн газар ерөнхий сайд гишүүдээс бүрдэнэ. Энэ хэсгийн ерөнхий сайд болон засгийн газрын дөрвөөс илүүгүй гишүүн Улсын их хурлын гишүүний албан тушаалыг хавсарч болно гэснийг 2022 оны 8 дугаар сарын 25-ны өдөр баталсан. Монгол Улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтөөр 2022 оны 8 дугаар сарын 25-ны өдрөөс эхлэн хүчингүй болсонд тооцсон. Хоёр дахь хэсэг. Улсын их хуралд олонх суудал авсан нам эвслээс нэр дэвшүүлсэн хүнийг аль ч нам эвсэл олонхын суудал аваагүй бол хамгийн олон суудал авсан нам эвсэл бусад нам эвсэлтэй зөвшилцөн олонхийг бүрдүүлж нэр дэвшүүлсэн хүнийг бусад тохиолдолд Улсын их хуралд суудал авсан нам эвсэл зөвшилцөн олонхийг бүрдүүлж нэр дэвшүүлсэн хүнийг ерөнхий сайдаар томилох саналыг ерөнхийлөгч 5 хоногийн дотор Улсын их хуралд оруулна. Гурав дахь хэсэг. Монгол Улсын ерөнхий сайд засгийн газрын бүтэц бүрэлдэхүүн түүнд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг ерөнхийлөгчтэй зөвшилцөн Улсын их хуралд өргөн мэдүүлнэ. Ерөнхий сайд энэ асуудлыг ерөнхийлөгчтэй 7 хоногийн дотор зөвшилцөж чадаагүй бол Улсын их хуралд өөрөө өргөн мэдүүлнэ. Дөрөв дэх хэсэг. Засгийн газрын гишүүнийг Улсын их хурал ерөнхийлөгчид танилцуулснаар ерөнхий сайд томилж, чөлөөлж, огцруулна. Засгийн газрын гишүүн Улсын их хуралд тангараг өргөнө. 40-р зүйл. Нэг дэх хэсэг. Засгийн газрын бүрэн эрхийн хугацаа 4 жил байна. Хоёр дахь хэсэг. Засгийн газрын бүрэн эрх Улсын их хурлаас ерөнхий сайдыг томилсноор эхэлж, шинэ ерөнхий сайдыг томилсноор дуусвар болно. 41-р зүйл. Нэг дэх хэсэг. Ерөнхий сайд засгийн газрыг удирдаж, төрийн хууль биелүүлэх ажлыг Улсын их хурлын өмнө хариуцна. Хоёр дахь хэсэг. Засгийн газар үйл ажиллагаагаа Улсын их хуралд тайлагнана. 42 дугаар зүйл. Ерөнхий сайд засгийн газрын гишүүний халдашгүй байдлыг хуулиар хамгаална. 43 дугаар зүйл. Энэ зүйлийг 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. Нэг дэх хэсэг. Улсын их хурлын гишүүдийн дөрвний нэгээс доошгүй нь ерөнхий сайдыг огцруулах саналыг албан ёсоор тавьбал Улсын их хурал 3 хоногийн дараа хэлэлцэж эхлэн 10 хоногийн дотор шийдвэрлэнэ. Улсын их хурлын нийт гишүүний олонх уг саналыг дэмжсэн бол ерөнхий сайдыг огцруулах тухай Улсын их хурлын тогтоол баталсанд тооцож шинэ ерөнхий сайдыг 30 хоногийн дотор томилно. Хоёр дахь хэсэг. Ерөнхий сайд огцорвол засгийн газар бүрэлдэхүүнээрээ огцорно. 44-р зүйл. Энэ зүйлийг 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. Нэг дэх хэсэг. Ерөнхий сайд улсын төсвийн болон бодлогын тодорхой асуудлаар өөрт нь итгэл хүлээлгэх тогтоолын төслийг оруулбал Улсын их хурал 3 хоногийн дараа хэлэлцэж эхлэн 10 хоногийн дотор Улсын их хурлын нийт гишүүний олонхын саналаар шийдвэрлэнэ. Хоёр дахь хэсэг. Улсын их хурал тогтоолыг баталсан бол ерөнхий сайдад итгэл үзүүлж тухайн асуудлыг дэмжсэнд тооцно. Тогтоолыг батлаагүй бол ерөнхий сайдыг огцорсонд тооцож шинэ ерөнхий сайдыг 30 хоногийн дотор томилно. 45 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Засгийн газар хууль тогтоомжид нийцүүлэн бүрэн эрхийнхээ дотор тогтоол захирамж гаргах бөгөөд түүнд ерөнхий сайд тухайн шийдвэрийн биелэлтийг хариуцсан сайд гарын үсэг зурна. Хоёр дахь хэсэг. Засгийн газрын тогтоол захирамж нь хууль тогтоомжинд нийцээгүй бол засгийн газар өөрөө буюу улсын их хурал хүчингүй болгоно. 46 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Монгол Улсын яам төрийн бусад албан газрыг хуулийн дагуу байгуулна. Хоёр дахь хэсэг. Монгол Улсын төрийн жинхэнэ албан хаагч Монгол Улсын иргэн байх бөгөөд үндсэн хууль, бусад хуулийг чандлан баримталж, ард түмнийхээ тусын тулд иргэний ёсоор төрийн ашиг сонирхолд захирагдан ажиллана. Гурав дахь хэсэг. Төрийн албан хаагчийн ажиллах нөхцөл баталгааг хуулиар тогтооно. 4. Шүүх эрх мэдэл. 47 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Монгол улсад шүүх эрх мэдлийг гагцхүү шүүх хэрэгжүүлнэ. Хоёр дахь хэсэг. Ямар ч нөхцөлд хуулиас гадуур шүүх байгуулах, шүүх эрх мэдлийг өөр байгууллага эрхлэн хэрэгжүүлэхийг хориглоно. Гурав дахь хэсэг. Шүүхийг зөвхөн үндсэн хууль, бусад хуулийн дагуу байгуулна. 48 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Шүүхийн үндсэн тогтолцоо улсын дээд шүүх, аймаг, нийслэлийн шүүх, сум буюу сум дундын, дүүргийн шүүхээс бүрдэх бөгөөд шүүхийг тойргийн зарчмаар байгуулж болно. Шүүхийг эрүү, иргэн, захиргааны зэрэг шүүн таслах ажлын төрлөөр дагнан байгуулж болно. Дагнасан шүүхийн үйл ажиллагаа шийдвэр нь улсын дээд шүүхийн хяналтаас гадуур байж үл болно. Энэ хэсгийг 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. Хоёр дахь хэсэг. Шүүхийн зохион байгуулалт үйл ажиллагааны эрх зүйн үндсийг хуулиар тогтооно. Гурав дахь хэсэг. Шүүх улсын төсвөөс санхүүжинэ. Шүүх үйл ажиллагаагаа явуулах эдийн засгийн баталгааг төр хангана. 49-р зүйл. Нэг дэх хэсэг. Шүүгч хараат бус байж гагцхүү хуульд захирагдана. Хоёр дахь хэсэг. Ерөнхийлөгч, ерөнхий сайд, улсын их хурлын ба засгийн газрын гишүүн, төр, нам, олон нийтийн бусад байгууллагын албан тушаалтан, иргэн хэн боловч шүүгчээс шүүн таслах үүргээ хэрэгжүүлэхэд хөндлөнгөөс оролцож болохгүй. Гурав дахь хэсэг. Шүүгчийн хараат бус шүүхийн бие даасан байдлыг хангах зорилгоор шүүхийн ерөнхий зөвлөл ажиллана. Дөрөв дэх хэсэг. Шүүхийн ерөнхий зөвлөл шүүх, шүүгчийн шүүн таслах ажиллагаанд оролцохгүйгээр гагцхүү хуульчдаас шүүгчийг шилж олох, эрх ашгийг нь хамгаалах зэрэг шүүхийг бие даан ажиллах нөхцөлөөр хангахтай холбогдсон үүргийг биелүүлнэ. Тав дахь хэсэг. Шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүдийн тавыг шүүгчид дотроосоо сонгож, бусад таван гишүүнийг нээлттэйгээр нэр дэвшүүлж томилно. Тэдгээр нь 4 жилийн хугацаагаар зөвхөн нэг удаа ажиллах бөгөөд зөвлөлийн даргыг гишүүд дотроосоо сонгоно. Шүүгчийн хараат бус байдлыг хангахтай холбоотой зөвлөлийн үйл ажиллагааны тайланг улсын дээд шүүхэд танилцуулна. Зөвлөлийн зохион байгуулалт үйл ажиллагааны журам бүрэлдэхүүнд тавих шаардлага, томилох журмыг хуулиар тогтооно. Энэ хэсгийг 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. 6 дахь хэсэг. Хуульд заасан үндэслэл журмын дагуу шүүгчийг албан тушаалаас нь түдгэлзүүлэх, огцруулах болон сахилгын бусад шийтгэл ноогдуулах чиг үүрэг бүхий шүүхийн сахилгын хороо ажиллах бөгөөд түүний бүрэн эрх зохион байгуулалт үйл ажиллагааны журам бүрэлдэхүүнд тавих шаардлага, томилох журмыг хуулиар тогтооно. Энэ хэсгийг 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр нэмсэн. 50 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Монгол Улсын дээд шүүх бол шүүхийн дээд байгууллага мөн бөгөөд дараах бүрэн эрхийг хэрэгжүүлнэ. Нэг дэх заалт. Хуулиар харьяалуулсан эрүүгийн хэрэг эрх зүйн маргааныг анхан шатны журмаар хянан шийдвэрлэх. Хоёр дахь заалт. Давж заалдах болон хяналтын журмаар доод шатны шүүхийн шийдвэрийг хянан үзэх. Гурав дахь заалт. Хууль түүнд заасан хүний эрх, эрх чөлөөг хамгаалах талаар үндсэн хуулийн цэц улсын ерөнхий прокуророос шилжүүлсэн асуудлыг хянан шийдвэрлэх. Дөрөв дэх заалт. Үндсэн хуулиас бусад хуулийг зөв хэрэглэх талаар албан ёсны тайлбар гаргах. Тав дахь заалт. Хуулиар эрх олгосон бусад асуудлыг шийдвэрлэх. Хоёр дахь хэсэг. Улсын дээд шүүхийн шийдвэр шүүхийн эцсийн шийдвэр байх бөгөөд түүнийг бүх шүүх бусад этгээд заавал биелүүлнэ. Хэрэв улсын дээд шүүхийн шийдвэр хуульд харшилбал түүнийг улсын дээд шүүх өөрөө хүчингүй болгоно. Улсын дээд шүүхийн тайлбар хуульд харшилбал хуулийг дагаж биелүүлнэ. Гурав дахь хэсэг. Улсын дээд шүүх бусад шүүх нь үндсэн хуульд нийцээгүй, албан ёсоор нийтлээгүй хуулийг хэрэглэх эрхгүй. 51-р зүйл. Нэг дэх хэсэг. Улсын дээд шүүх ерөнхий шүүгч шүүгчдээс бүрдэнэ. Хоёр дахь хэсэг. Шүүхийн ерөнхий зөвлөлөөс улсын дээд шүүхийн шүүгчдийг улсын их хуралд танилцуулснаар бусад шүүхийн шүүгчдийг шүүхийн ерөнхий зөвлөлийн санал болгосноор тус тус ерөнхийлөгч томилно. Ерөнхий шүүгчийг улсын дээд шүүхийн санал болгосноор гишүүдийнх нь дотроос 6 жилийн хугацаагаар ерөнхийлөгч томилно. Гурав дахь хэсэг. Хууль зүйн дээд боловсролтой мэргэжлээрээ 10-аас доошгүй жил ажилласан. Монгол улсын 35 нас хүрсэн иргэнийг улсын дээд шүүхийн шүүгчээр хууль зүйн дээд боловсролтой 3-аас доошгүй жил мэргэжлээрээ ажилласан Монгол улсын 25 нас хүрсэн иргэнийг бусад шүүхийн шүүгчээр томилож болно. Дөрөв дэх хэсэг. Үндсэн хууль, шүүхийн тухай хуульд заасан үндэслэл, шүүхийн хүчин төгөлдөр шийдвэрийн дагуу огцруулах эсвэл хүсэл дээр нь чөлөөлөхөөс бусад тохиолдолд аль ч шатны шүүхийн шүүгчийг огцруулахыг хориглоно. 52 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Бүх шатны шүүх хэрэг маргааныг хамтын зарчмаар хянан хэлэлцэж шийдвэрлэнэ. Хоёр дахь хэсэг. Анхан шатны шүүх хэрэг маргааныг хамтран шийдвэрлэхдээ иргэдийн төлөөлөгчдийг хуульд заасан журмын дагуу оролцуулна. Гурав дахь хэсэг. Хуульд тусгайлан зүйлчилж заасан зарим хэргийг шүүгч дангаар хянан шийдвэрлэж болно. 53 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Шүүн таслах ажиллагааг монгол хэлээр явуулна. Хоёр дахь хэсэг. Монгол хэл мэдэхгүй хүнд хэргийн баримтат хэлмэрчлүүлэн бүрэн танилцуулах бөгөөд шүүх хуралдаан дээр эх хэлээр нь үг хэлэх эрх олгоно. 54-р зүйл. Хуульд тусгайлан зааснаас бусад тохиолдолд шүүх хэргийг ил таслан шийдвэрлэнэ. 55 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Шүүгдэгч өөрийгөө өмгөөлөх эрхтэй. Хоёр дахь хэсэг. Шүүгдэгчид энэ эрхээ эдлэхэд хүсэлтээр нь буюу хуульд зааснаар хууль зүйн мэргэжлийн туслалцаа үзүүлнэ. 56 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Прокурор хэрэг бүртгэх, мөрдөн байцаах, ял илүүлэх ажиллагаанд хяналт тавьж, шүүх хуралдаанд төрийн нэрийн өмнөөс оролцоно. Хоёр дахь хэсэг. Улсын ерөнхий прокурор түүний орлогч нарыг улсын их хуралтай зөвшөлдсөн ерөнхийлөгч 6 жилийн хугацаагаар томилно. Гурав дахь хэсэг. Монгол Улсын прокурорын байгууллагын тогтолцоо, зохион байгуулалт, үйл ажиллагааны эрх зүйн үндсийг хуулиар тогтооно. Дөрөвдүгээр бүлэг. Монгол Улсын засаг захиргаа, нутаг дэвсгэрийн нэгж, түүний удирдлага. 57 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Монгол Улсын нутаг дэвсгэр засаг захиргааны хувьд аймаг нийслэлд, аймаг нь суманд, сум нь багт, нийслэл нь дүүрэгт, дүүрэг нь хороонд хуваагдана. Хоёр дахь хэсэг. Засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж дэх улсын болон орон нутгийн зэрэглэлтэй хотын, түүнчлэн тосгоны өөрийн удирдлага, зохион байгуулалтын эрх зүйн үндсийг хуулиар тогтооно. Хот тосгонд засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж, түүний удирдлагын зарим чиг үүргийг шилжүүлэх асуудлыг засгийн газрын өргөн мэдүүлснээр Улсын их хурал шийдвэрлэнэ. Энэ хэсгийг 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. Гурав дахь хэсэг. Засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийг өөрчлөх асуудлыг эдийн засгийн бүтэц, хүн амын байршлыг харгалзан тухайн нутгийн иргэдийн саналыг үндэслэн засгийн газрын өргөн мэдүүлснээр Улсын их хурал шийдвэрлэнэ. Энэ хэсгийг 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. 58 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Аймаг, нийслэл, сум дүүрэг бол хуулиар тусгайлан олгосон чиг үүрэг, өөрийн удирдлага бүхий засаг захиргаа, нутаг дэвсгэр, эдийн засаг, нийгмийн цогцолбор мөн. Хоёр дахь хэсэг. Аймаг, нийслэл, сум дүүргийн хилийн цэсийг засгийн газрын өргөн мэдүүлснээр Улсын их хурал батлана. 59 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн удирдлага нь нутгийн өөрөө удирдах ёсыг төрийн удирдлагатай хослуулах үндсэн дээр хэрэгжинэ. Хоёр дахь хэсэг. Нутгийн өөрөө удирдах байгууллага нь аймаг, нийслэл, сум дүүрэгт тухайн нутаг дэвсгэрийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, баг хороонд иргэдийн нийтийн хурал байна. Аймаг, нийслэл, сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал хуулиар тогтоосон хязгаарын хүрээнд өмчийн удирдлагыг хэрэгжүүлэх татварын хувь хэмжээг тогтоох эрхтэй. Нутгийн өөрөө удирдах байгууллагын чиг үүрэг, төсвийн харилцааны үндсийг тухайн нутаг дэвсгэрийн эдийн засаг, нийгмийн амьдралын тодорхой онцлогт нийцүүлэн хуулиар тогтоож болно. Энэ хэсгийг 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөн найруулсан. Гурав дахь хэсэг. Аймаг нийслэлийн төлөөлөгчдийн хурлыг 4 жилийн хугацаагаар сонгоно. Эдгээр хурлын болон сум дүүргийн хурлын төлөөлөгчдийн тоо сонгох журмыг хуулиар тогтооно. 60 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Аймаг, нийслэл, сум дүүрэг баг хорооны нутаг дэвсгэрт төрийн удирдлагыг тухайн аймаг, нийслэл, сум дүүрэг баг хорооны засаг дарга хэрэгжүүлнэ. Хоёр дахь хэсэг. Засаг даргыг тухайн аймаг, нийслэл, сум дүүрэг баг хорооны хурлаас нэр дэвшүүлж, аймаг нийслэлийн засаг даргыг ерөнхий сайд, сум дүүргийн засаг даргыг харьяалах аймаг нийслэлийн засаг дарга, баг хорооны засаг даргыг харьяалах сум дүүргийн засаг дарга тус тус 4 жилийн хугацаагаар томилно. Гурав дахь хэсэг. Ерөнхий сайд буюу дээд шатны нэгжийн засаг дарга доод шатныхаа нэгжийн засаг даргад нэр дэвшигчийг томилохоос татгалзвал энэ зүйлийн хоёр дахь хэсэгт заасан журмаар дахин нэр дэвшүүлж томилтол өмнөх засаг дарга бүрэн эрхээ хэвээр хадгална. 61-р зүйл. Нэг дэх хэсэг. Засаг дарга тухайн хурлын шийдвэрийг хэрэгжүүлэхийн хамт засаг төрийн төлөөлөгчийн хувьд харьяа нутаг дэвсгэртээ хууль тогтоомж засгийн газар харьяалах дээд шатныхаа байгууллагын шийдвэрийн гүйцэтгэлийг хангах ажлыг засгийн газар дээд шатны засаг даргын өмнө хариуцна. Хоёр дахь хэсэг. Засаг дарга тухайн аймаг нийслэл сум дүүрэг баг хорооны хурлын шийдвэрт хориг тавих эрхтэй. Гурав дахь хэсэг. Тавьсан хоригийг нь хурал өөрийн төлөөлөгчдийн олонхын саналаар няцаасан нөхцөлд засаг дарга уул шийдвэрийг биелүүлэх боломжгүй гэж үзвэл огцрох хүсэлтээ зохих хурал ерөнхий сайд буюу харьяалах дээд шатны засаг даргад гаргаж болно. Дөрөв дэх хэсэг. Аймаг нийслэл сум дүүргийн засаг даргын ажлын алба нь тамгын газар мөн. Тамгын газрын бүтэц орон тооны хязгаарыг засгийн газар нэг бүрчлэн буюу нэг маягаар тогтооно. 62 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Нутгийн өөрөө удирдах байгууллага тухайн аймаг нийслэл сум дүүрэг баг хорооны нутаг дэвсгэрийн хэмжээний эдийн засаг нийгмийн амьдралын асуудлыг бие дааж шийдвэрлэхийн хамт улс дээд шатны нэгжийн чанартай асуудлыг шийдвэрлэхэд хүн амыг зохион байгуулж оролцуулна. Хоёр дахь хэсэг. Нутгийн өөрөө удирдах байгууллагын эрх хэмжээний асуудлыг дээд шатны байгууллага нь шийдвэрлэж үл болно. Хэрэв нутаг дэвсгэрийн амьдралын тодорхой асуудлыг шийдвэрлэх талаар хууль, төрийн зохих дээд байгууллагын шийдвэрт тухайлан заагаагүй бол нутгийн өөрөө удирдах байгууллага үндсэн хуульд нийцүүлэн бие даан шийдвэрлэж болно. Гурав дахь хэсэг. Улсын их хурал засгийн газараас шаардлагатай хэмээн үзсэн тохиолдолд өөрийн бүрэн эрхэд хамаарах зарим асуудлыг шийдвэрлүүлэхээр аймаг нийслэлийн хурал засаг даргад шилжүүлж болно. 63 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Аймаг нийслэл сум дүүрэг баг хорооны хурал эрх хэмжээнийхэн дотор тогтоол засаг дарга захирамж гаргана. Хоёр дахь хэсэг. Хурлын тогтоол засаг даргын захирамж нь хууль тогтоомж, ерөнхийлөгчийн зарлиг, засгийн газар харьяалах дээд шатны байгууллагын шийдвэрт нийцсэн байх бөгөөд түүнийг тус тусын нутаг дэвсгэрт хүчин төгөлдөр дагаж мөрдөнө. Гурав дахь хэсэг. Засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын эрх хэмжээ, зохион байгуулалт, үйл ажиллагааны журмыг хуулиар тогтооно. 5 дугаар бүлэг. Монгол Улсын үндсэн хуулийн цэц 64 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Монгол Улсын үндсэн хуулийн цэц бол үндсэн хуулийн биелэлтэд дээд хяналт тавих, түүний заалтыг зөрчсөн тухай дүгнэлт гаргах, маргааныг магадлан шийдвэрлэх бүрэн эрх бүхий байгууллага, үндсэн хуулийг чандлан сахиулах баталгаа мөн. Хоёр дахь хэсэг. Үндсэн хуулийн цэц түүний гишүүн үүргээ гүйцэтгэхдээ гагцхүү үндсэн хуульд захирагдах бөгөөд аливаа байгууллага, албан тушаалтан бусад хүнээс хараат бус байна. Гурав дахь хэсэг. Үндсэн хуулийн цэцийн гишүүний хараат бус байдал үндсэн хууль бусад хуулиар тогтоосон баталгаагаар хангагдана. 65 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Үндсэн хуулийн цэц 9 гишүүнээс бүрдэнэ. Тэдгээрийн 3-ыг улсын их хурал, 3-ыг ерөнхийлөгч, 3-ыг улсын дээд шүүхийн санал болгосноор улсын их хурал 6 жилийн хугацаагаар томилно. Хоёр дахь хэсэг. Үндсэн хуулийн цэцийн гишүүнээр хууль зүй, улс төрийн өндөр мэргэшилтэй Монгол улсын 40 нас хүрсэн иргэнийг томилно. Гурав дахь хэсэг. Үндсэн хуулийн цэцийн даргаар 9 гишүүний аль нэгийг 3 жилийн хугацаагаар гишүүдийн олонхын саналаар сонгоно. Түүнийг нэг удаа улируулан сонгож болно. Дөрөв дэх хэсэг. Үндсэн хуулийн цэцийн дарга гишүүн хууль зөрчвөл үндсэн хуулийн цэцийн шийдвэр анх илгээсэн байгууллагын саналыг үндэслэн улсын их хурал эгүүлэн татаж болно. Тав дахь хэсэг. Үндсэн хуулийн цэцийн бүрэлдэхүүнд ерөнхийлөгч, улсын их хурлын гишүүн, ерөнхий сайд, засгийн газрын гишүүн, улсын дээд шүүхийн шүүгч орж үл болно. 66 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Үндсэн хуулийн цэц нь үндсэн хуулийг зөрчсөн тухай маргааныг иргэдийн өргөдөл мэдээллийн дагуу өөрийн санаачилгаар буюу улсын их хурал, ерөнхийлөгч, ерөнхий сайд, улсын дээд шүүх, улсын ерөнхий прокурорын хүсэлтээр хянан шийдвэрлэнэ. Хоёр дахь хэсэг. Үндсэн хуулийн цэц энэ зүйлийн нэг дэх хэсэгт заасан үндслээр дараах маргаантай асуудлаар дүгнэлт гаргаж улсын их хуралд оруулна. Нэг дэх заалт. Хууль, зарлиг, улсын их хурал, ерөнхийлөгчийн бусад шийдвэр, түүнчлэн засгийн газрын шийдвэр, Монгол улсын олон улсын гэрээ, үндсэн хуульд нийцэж байгаа эсэх. Хоёр дахь заалт. Ард нийтийн санал асуулга, улсын их хурал, түүний гишүүний ба ерөнхийлөгчийн сонгуулийн талаар сонгуулийн төв байгууллагын гаргасан шийдвэр үндсэн хуульд нийцэж байгаа эсэх. Гурав дахь заалт. Ерөнхийлөгч, улсын их хурлын дарга, гишүүн, ерөнхий сайд, засгийн газрын гишүүн, улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч, улсын ерөнхий прокурор үндсэн хууль зөрчсөн эсэх. Дөрөв дэх заалт. Ерөнхийлөгч, улсын их хурлын дарга, ерөнхий сайдыг огцруулах, улсын их хурлын гишүүнийг эгүүлэн татах үндэслэл байгаа эсэх. Гурав дахь хэсэг. Энэ зүйлийн хоёр дахь хэсгийн 1-2-т заасны дагуу оруулсан дүгнэлтийг улсын их хурал хүлээн зөвшөөрөөгүй бол үндсэн хуулийн цэц дахин хянан үзэж эцсийн шийдвэр гаргана. Дөрөв дэх хэсэг. Хууль, зарлиг, улсын их хурал, ерөнхийлөгчийн бусад шийдвэр, түүнчлэн засгийн газрын шийдвэр Монгол улсын олон улсын гэрээ нь үндсэн хуульд нийцээгүй гэж үндсэн хуулийн цэц шийдвэр гаргавал зохих хууль, зарлиг, батламж, шийдвэр хүчингүй болно. 67 дугаар зүйл. Үндсэн хуулийн цэцийн шийдвэр гармагцаа хүчин төгөлдөр болно. 6 дугаар бүлэг. Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах. 68 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах санаачилгыг хууль санаачлах эрх бүхий байгууллага албан тушаалтан гаргах бөгөөд саналыг үндсэн хуулийн цэц улсын их хуралд өргөн мэдүүлж болно. Хоёр дахь хэсэг. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар Улсын их хурлын гишүүдийн 3-ны 2-оос доошгүй саналаар ард нийтийн санал асуулга явуулж болно. Санал асуулгыг үндсэн хуулийн 25 дугаар зүйлийн 1 дэх хэсгийн 16-д заасан үндэслэлийн дагуу явуулна. 69 дугаар зүйл. 1 дэх хэсэг. Үндсэн хууль түүнд оруулах нэмэлт өөрчлөлтийг Улсын их хурлын нийт гишүүний 4-ний 3-аас доошгүй саналаар батлана. Хоёр дахь хэсэг. Үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийг Улсын их хуралд хоёр удаа авч хэлэлцэхэд ийнхүү нийт гишүүний 4-ний 3-аас доошгүй санал авч эсэж чадвал уул төслийг ээлжит сонгуулиар сонгогдсон Улсын их хурлын шинэ бүрэлдэхүүн ажлаа эхэлтэл дахин авч хэлэлцэхгүй. Гурав дахь хэсэг. Улсын их хурал ээлжит сонгууль явуулахын өмнөх 6 сарын дотор үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулж үл болно. Дөрөв дэх хэсэг. Үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт үндсэн хуулийн нэгэн адил хүчинтэй байна. 70 дугаар зүйл. Нэг дэх хэсэг. Үндсэн хуульд хууль, зарлиг, төрийн байгууллагын бусад шийдвэр, нийт байгууллага иргэний үйл ажиллагаа бүрнээ нийцсэн байвал зохино. Хоёр дахь хэсэг. Монгол Улсын үндсэн хуулийг 1992 оны 2 дугаар сарын 12-ны өдрийн 12 цаг буюу 17 дугаар жарны усан бичин жилийн хаврын тэргүүн хар бар сарын шинийн 9-ний эдрийн барилдлагаатай өлзийт сайн шар морин өдрийн морин цагаас эхлэн улс даяар дагаж мөрдөнө. Мэдэх түн сахих түн. Бүгд найрамдах Монгол Ард Улсын Ардын их хурал. 1992 оны 1-р сарын 13-ны өдрийн 11 цаг 35 минут. Улаанбаатар хот.